За, энэ болохоор ингээд crown тулгаа байгаад байгаа. За, тэнгүүт мэдээч ингээд 16-ын халтар нараа гэдэг одоо найз охин ингээд байж байгаа. За, тэнгүүт биш үү. Crown тулгаагийн ээж нь болохоор одоо энэ Байгалмаа багшаас таарж байгаа. За юу. Тэнгүүт Байгалмаа багшийн шавь нь болохоор энэ Зэвэн бацаан байж таарж байгаа. За, энэ шавийнх нь ээж нь болохоор энэ Дарван 69 гэдэг энэ эмэгтэй орж ирж байгаа бол найз нь бол мэдээж та бүхний мэдж байгаа энэ хөө үзэсгэлэнтэй эмэгтэй орж ирж байгаа юм аа. За, тэнгүүт буцаад хэдүүлээ одоо Crown тулгаа дээр очъё. Crown тулгаа маань одоо ингээд мэдээж хамгийн сайн эмэгтэй найз болох одоо Джессикатайгаа ингээд мэдээж холбогдож байгаа. За, тэнгүүт Джессика болохоор энэ гишүүнтэй бас яадаг чи мэдэхгүй, видео кол мэдэхгүй ингээд холбоотой. За, тэгээ мэдээж түүний гишүүнийх нь бас нэг ийм нэг найз бас байдаг те. За, тэнгүүт одоо хэдүүлээ бүр энэ Young Boy одоо бүр утгаа алдчих байхгүй. Young Boy болохоор за ингээ Young Boy байж гин. За, тэнгүүт хажууд нь ингээ холбогдоод 16-гийн ах нь те. Одоо энэ залуугийн амин цээжний гөлөг нь болохоор Young Boy бол явчихж байгаа байхгүй. За, тэнгүүт энэ Ууганагийн найз нь маркетинг Сүхбэ хэмээх энэхүү залуу орж ирж байгаа. За, маркетинг Сүхбэгийн одоо найз охин ч юм уу мэдэхгүй, ямар ч байсан эхнэр ч юм уу мэдэхгүй энэ Алтай эгч орж ирж байгаа. За, Алтай эгчийн 10 жилийнх нь найз нь одоо энэхүү ах орж ирж байгаа. Тэгээд энэ ахын хүүхэд нь Young Boy. Young Boy аав нь гэсэн үг л дээ. За, Young Boy болохоор ингээд олон ажил хийж байсан. За, тэнгүүт Ганзаа охтой холбогдож байгаа. За, Ганзаа болохоор Young Boy-д нэгэн цагт бас ингээд доороо ажиллуулж байсан ингээд ажил олгогч нь байгаад байгаа. За, тэгвэл Ганзаа охин болохоор мэдэхгүй хүүхэдтэй ч юм мэдэхгүй яасан мэдэхгүй бас холбоо хамааралтай те Лолита энэ ч бас холбоотой. За, тэгвэл Лолитагийн гэрт яагаад ч юм ирээд идэг ийм догь залуу байдаг. Тэгээ энэ залуу бас ингээ холбоотой болж байгаа бол энэ залуутай холбоотой нь болохоор захирал нь буюу энэхүү нүүрний буянтай энэ залуу байгаад байгаа. За, мэдээч захирал нь болохоор ажилд нь бас ингээд маркетинг сүхэн маань эргээд орж ирж байгаа. За, нэг одоо ийм л одоо учир нь ойлгогдохгүй ч гэх юм уу, энэ Marvel шиг ч гэх юм уу, ийм маалзны тор шиг юм л одоо болоод байна да.